хорвоогийн нар саран ээлжлэн мандж, хоёргүй сэтгэлээр нэгнээ үгүйлийн санагалцж, 25 жилийн дараа хоног тоолон уулзалтсан 10 жилийн хамт олон минь ахиад бид 18 настнууд 1989 он төгсөхдөө мөрөөдөл хүслээ биелүүлэхэд мөнгөн хонхны чимээнд мөнхөд хамт хичээсэн миний андуу цугларлаа. Амьдралын алтан үе, анд нөхтийн минь уулзалт, нэгэн үйл 89. Эрхэм зочид та бүдийн энэ бэлэгт сайн өдрийн амар амгалан айлтгал мэдчилж та бүдийнхээ ажил амьдралд аз жаргал, эрүүл энэ сайн сайхны эрхэм дээд өрөөл өргөн дэвшүүлж мэдчилж байна. Өдөрөөс 25 жилийн тэртээ өмнөний цэнгэрээс ажил амьдралын хаан дараагийн хэлж нэгэн сургуулиас үүрнээс л ниссэн шоу шиг өдлөн ниссэн энэ сайхан хүмүүс өдгөө 25 жилийн дараагаар эргэн уулзаж тэнгэр ниссэн шоу хүрэндээ мэргэж уулах шиг гэгээн сайхан уулзалтыг зохион байгуулж байгаа. Энэхүү уулзалтыг санаачилсан, зохион байгуулсан, хамгийн гол нь халуун сэтгэлээр зориулж морилон ирсэн та бүхэндээ чин сэтгэлийн талархал илэрхийлье. Хашимын чулуугаар нь хантаан босгож наадаагүй байж, харамгийн ягаан жинснээс нь хандлаар амталж үзээгүй байж, оюуны тухай та голоосон болж чадна гэж юу? Ихэр олон толгод энэ цаанаас, ингэний гунгнаас сонсоогүй байж, ижийн хүлээсэн ботомны ижийнхэн буйлааныг дуулаагүй байж, оюуны тухай та голоосон болж чадна гэж юу? Уур харамгүй яадгийг өрд хожиг үзээгүй байж, уулс шуран шуурхтай улаан гүрээр нь тулаагүй байж, оюуны тухай та голоосон болж чадна гэж юу? Өршөө хөрөнгөөр яадгийг өмнө хожиг үзээгүй байж, өнтэй зунтай сагтан өөрийн дураар жаргаагүй байж, говийн тухай та голоосон болж чадна гэж юу? Гандамал дайлан бүндээлтэйч, гал шиг халуун сэтгэлтэй, ганган улаан тэмээлийн эзэн, гал шантихныг таниагүй байж, говийн тухай та голоосон болж чадна гэж юу гэсэн говийн сайхан жүлгээр та бүхэндээ мэдээ зэргэр хадаг өргөж байна.
За үнэхээр нэг сэтгэл нэгтэй, үнэхээр нэг амин нэгтэй, нэгэн сургуулиас өндөссөн шуучиг ийм сайхан ус алгадашлын хөдөл нэг арай ондон байгаа бахархам сайхан байна. Энэ алгадашлын хүч гэдэг бол одоо ер нь бас нэг дотоод төрчмийг гэдэг хийж байгаа гэдэг ээ сайхан. Босоо алгадашч байгаа бүр гоё байна. Суугаад алгадашч байгаа бол онцгүй байна. Босоо алгадашч байгаа янз бүр гоё байна. Ээ гоё. Таник ямтай нэг гоё ус чиг 10 секунд алгадашч чадлаа байна уу? За энэ орой бол та бүхэн яг энэ сайхан ирчээрэй. Ирчтэй хүн, хүчтэй хүн, цогтой зорбоотой хүн, дуу хууртай хүн, дугуйраа хандахтай хүн, нэгэн орой нэг сайхан өнгөрөөж, ажлын ажаа ядаргаагаан тайлж, 25 жил хүлээсэн сайхан сэтгэлийг эндэд зангидаж, дуу хууртай, бас бүжиг наадамтай, эрхэм сайхан сэтгэлийг нэгтгэж, яриа өөрөөгөө нэгтгэж, сайн сайхан амралт болно гэдэгт бид ерөөсөн эргэлзэхгүй байна. Тийм ч учраас өнөөдрийн энэхүү сайхан уулзалтыг нэгэн үеийнхэн 1989 гэж нэрлэсэн. 25 жилийн уулзаж дараа уулзаж байгаа та бүхэндээ аз жаргалыг, сайн сайхныг хүсэг өрөөж уулзалтын ажиллагаа хийхэд бэлэн болсныг уламжлая. За ингээд өнөөдрийн энэ сайхан уулзалтыг албан ёсоор та бүхний өмнө нээж өнөөдрийн энэ уулзалтыг анх санаачилсан, заавас зохион байгуулсан, өнөөдрийн энэ уулзалтыг зохион байгуулсад нэлээд удаан цаг хугацааны хүч хөдөлмөрөө харамгүй зориулсан, өөрөөр хэлэх юм бол энэ 25 жилийн дараа нэгэн төгсөлтийн уулзах энэ сайхан санаа гаргаж биелүүлж чадсан та бүгдийг энэ сайхан танхим цуглуулж чадсан насан дэлгэр таныг хүндэтгэлийн микрофон дээр хөрлөн гарч ирж албан ёсоор уулзалтыг ажиллагааг хүргэе. Эхлээд баярлалтай байна. Эрдэмтэн багшаар үеийн бол найзуудаа та бүхэндээ 30 улсын ерөөлжилсэн энэ сайхан баярын оронд Хин стилийн халуун мэндийг өргөн төсөөлж байна. Тэгтэр 1989 оны хаврын тэмдэг өдөр бид адуурын ангаанд өсөж төсөлтийн баяраа тэмдэглэж байсан саяхан мэд санагдавч гаруй 25 хавр өсрөн болсон байна. Ингээд бидний эсрэг нөхөд ярицсан шийдвэрлэж 25 жилийн уулзалтыг нэгэн үеийнхэн 89 хэмээн нэгэн дор зохион байгуулсан гэж та бүхэндээ урилга өргүүлсэн билээ. Ингээ бидний хөдөлгөөний хүлээн авч хүрэлцэн ирсэн эхэм та бүхэндээ төрлийн их талархаж байгаа илэрхийлж байна. Та бүхэн маягийн жилийн ард тусан сууж хүүхэд насныхаа хөрсөлтөө үеийг дурсаж нэгэн үеийн найз нөхөдтэйгөө халуун яриаг өрнүүлж нэгэн орой сайн сайхан наригд сэнгэж баясыг үсэн ирүүлж нэгэн үеийн 89 уулзалтын арга хэмжээг албан ёсоор нээснийг мэдэтэж энэхүү хүндэтгэлийн хонгоо өргөж байна. Та бүхэн сайн сайхан үеийг үсэн ирүүлж За их хүндэт зогсоо. Та бүхэн ийхүү нэгэн үеийн 89 гэсэн уулзалтын ажиллагааг албан ёсоор эхлүүлж аз жаргалтай сайн сайхан яваагийн эрхэм сайхан бэлэгдэл эхний автан сайхан хундгыг бие аз жаргалын төлөө сайн сайхны төлөө бэдвийн эрхэм сайхан учрлуудын төлөө өргөн барьж тэгш өрн тогтоохыг урьж байна. Аралын өрөөний бэдийн дөрөөлжүүлэг шилгээтэй азийн дөрөвдөн бэхний дөрвөлж уул шившээтэй сэлбэг тэнгэрийн орноо тэн дуудаа багтдаг цэцэн бэлэгдэл өмнөөн уянг дугаараа байдаг Монгол төмний уулзалт юм аа. Энэ гэгэн сайхан уулзалтын урдын сайхан дугуйгээр хуурийн сайхан гişиггүйгээр ерөөл бэлэгтэй эрхэм сайхан үггүйгээр эхлэж урамшлуулахын арга байх бай. Та бүхний цаашдын ажил хөдөлмөр амьдрал чинь өндрөөс өндөр амжилтыг Хүсэн ёрогод Монгол ардын уртын дуу уухийн зам төвийн нарын гэсэн сайхан дуугаар айл өмнө минь төргийа. Аа.
аймгийн 8 жилийн сургууль, 10 жилийн сургууль болон хөдөө сум 8 дугаар амт төсөвчдөөс сургуулийн жигсаалтаар тэмцсэн сурагчид өмнөгөө аймгийн гадна зодог тотгийн 10 жилийн сургуулийн 9-р ангид ирсэн цоол шин хамт олныг дөрөлдүүлж байсан түүхтэй байх юм. Тэр цаг үеийнхээс 25 жилийн өмнө юм. Тавасамбо багш ахсны удирдсан А бүлэгт төвийн 8, 10 жилийн сургуулийн 8-ын А ангийн сурагчид болоод хам хонгор сумын сургуулийн сурагчид, за багш цэцгийн удирдсан Б бүлэгт төвийн 8 жилийн сургуулийн 8-ын Б ангийн зарим сурагчид, төвийн 10 жилийн сургуулийн 8-ын Б ангийн сурагчид болон хөрмөн сумын могоо сурагчид ирж суралцж байж, за багш Эрдэнэ цэцгийн удирдсан Б бүлэгт төвийн 8, 10 жилийн сургуулийн 8-ын Б ангийн сурагчид болон Мандал овоо сумын сургуулийн сурагчид, за багш өөсвөтэй дуутай хуртайхан байв сайхан шүнж, за багш Наран цэцгийн удирдсан Г бүлэгт төвийн 8 жилийн сургуулийн 8-ын Б ангийн зарим сурагчид, төвийн 10 жилийн сургуулийн 8-ын Г ангийн сурагчид болон Булган сумын сургуулийн сурагчид ирд суралцсан, за багш Шаржулуун агсны удирдсан Д бүлэгт төвийн 8 жилийн сургуулийн 8-ын Б ангийн зарим сурагчид, төвийн 10 жилийн сургуулийн 8-ын Д ангийн сурагчид болон Номгон сумын сургуулийн сурагчдаас тус тус өрндөж байсан байх юм аа. За багш Алимагийн удирдсан Орос хэлний гүнзгэр үсэн сургуультай Е бүлэг, багш Чин Заргийн удирдсан математикийн гүнзгэр үсэн сургуультай Ё бүлгүүд тухайн хичээл авьяа сонирхолтой төв хөдөөгийн сурагчдыг 8 дугаар ангиас нэсүүлэн сургаж нөгөөгийн энэхүү халуун дулаан ам бүл тухайн үед энэхүү гөрөлдөж байжээ. За үүнийг та бүхэн сонсоход бас одоо зарим хүмүүс сонирхолтой байж мэдэх юм да. За ингээд энэ сайхан хамт олон болж гөрөлдсөн халуун дулаан ам нэгтэй хамт олон та бүхэн бас аз жаргал сайн сайхны юрол өргөж байгаа юм шүү. За одоо та бүхний өмнө 10-ын Б ангийн багш Цэцгээр нэг хүндэтгэлийн дайцдаа барилж энэ өдрийн сайхан бэлэгтэй үг хэлэх байхаа гэж бодож өгч байна. Цэцгээр багш өгөөрийа. Манай улсын хамгийн идэвхтэй гишүүн хоёр дугаар хөтлөгч болно да. Та таамагдахгүй. За. Энд төрсөн өрсөн баян төлөвтэй мөр зэрэгцэн ажиллаж уулсан сум хүмүүжүүлэгч та бүхний энэ орон амар амгалан айлтгая. 1989 онд төвийн 1-р 10 жилийн дунд сургуульд нэгэн ам бүл нэгэн үеиг хүрэлтүүлж байсан та бүд өнөөдөр энд цугларсан байна. За ингээд багш хүний хамгийн их өмгөшдөг, хамгийн их баярлж хөөрдөг ийм үе бол шагнар минь одоо сайн сайхан явж алдар нэр төрч амьдрал өндөгшөрсөн энэ үхнийг харахаар багш хүн тэрбээрэн одоо өмгөшөж баярлдаг юм аа. Ингээд та бүхнийг харахад үнэхээр л одоо говийнхан алтан нар шиг гэрэлтсэн ийм одоо сайхан залуучууд сүүлсэн байна. Ээж аав даанчлалтай, өнөрт төлтэй, одоо өөртөө эцэг эх орондоо одоо тустай ийм одоо их олон сайхан иргэдийн хүмүүжүүлсэндээ бас одоо багш өдөр ч гэсэн бас баяртай байна. За ингээд би нэг аливаа нэг юмд оройлон мандаж явах гэдэг бол үнэхээр их сайхан гайхамшиг байдаг. Тэгээд 20 жилийн уулзалтандаа манай төсөлтийн хүн очоо одоо аймгийнхан хотын төвийг том одоо цэцэрлэг бүтэн саадыг хотоон тойрч ингээд бүтэн одоо маш олон даандаар ингээд тойрч гэрэл засаж хүндэтгэл үзүүлсэн одоо та нарын тэр туршлыг одоогийн уулзаж байгаа бүх ангиуд хэрэгжүүлдэг болсон шүү. Ингээд амтлагч байсан чинь баяр хүргэе. За ингээд та бүхэндээ за уусын бол оргил шиг, усны бол оргил шиг, урмын бол үндэс шиг, өдөрлийн бол хав шиг гэрэлтж явахын сайхан ирүүлгийг өргөё. За ингээд та бүхэндээ хайртай шүү. Тусч мөрөөдөж түүнээ мийлүүлж явах шиг одоо сайхан одоо энэ насанд тогоод юу
хамгийн өндөр оролцоно байд юм аа гэж би ингэж хэлсэн. Ингээд та бүхэндээ ажилд нь амжилт, амьдралд нь хамгийн сайн сайхан бүхний хүсэн ирөөж, тэнгэрийн од шиг бүгдээрээ ялцсан жоохын өсөлтөө сайхан ирүүлгийг өргөн төшөлье. Би сайхан тавтацгаая. За барьцаагаараа зочдөрөө. За өрөмтэйчлэг мэдчилгээ хүргэж нүүлэн. Бүтэн дооч оюун нэрдэн таныг дараагийнхаа өрөм бүтээлүүдээс зочд доо мөргөн барь нөө гэж хөрж байна. Тэгээд төсөв шиг амжилтгээр сургуульчдын зориулаад адын сайхан дуудаар дамжуулж үргэлжлүүлье гэнгээд юундын гоогоо гэд энэ сайхан төсөсөн 10 жилийн ангийн залуучуудын зориулж Монгол ардын дуу юундын гоогоо дуудая. Төсөв шиг амжилтгээр шүү. Ингээд маш олон
сүлжүүдийг ярьж болно. Ингээд шагналтаа маш их хайртай, та бүхнээс маш их хэмжээний хүлээлт шүү. Элит төгсөлч байсан шигээ, элит залуучууд, элит удирдлагч, элит бүтээгч байхыг та бүхнээс хүсэж ирж байна. Авин гэргийн багш нарын цэцэг хиймийн багш мэргэжилтэй юм байна тийм ээ. Хиймийн багш мэргэжилтэй боломжсон судлалын магистр, Монгол Улсын зөвлөлийн багш, Ардын боловсролын тэргүүний ажилтан, Рийн захиргааны тэргүүний ажилтан, боловсролын байгууллагад 31 жил ажиллахтаа 11 удаа ангидаж өсгсөн, энэ анги 10-ын гэргийн түүний дааж өсгсөн хоёр дахин болж байна. Одоо Өмнөө аймгийн Хүүхэд хөгжлийн хөгжлийн авч мэргэжилтэн албатай ийм багш байна. Анц багш байна. Энэ ажлыг санаачилсан бөгөөд өнөөдрийн ажлыг зохион байгуулаад энэ ажлыг явж байгаа энэ хүмүүс насан дээр дарагтай агийнх нь болов би талархал илэрхийлэх ёстой. Тэгээд өмнө нь бид гадгүй уулзсан сэтгэлтэй сайхан уулзсан байдгийг байна. 25 жилийн дараа гэж уулзна гэдэг бол та бүхний хувьд өгөөд одоо миний хувьд бол үнэхээр бас бахархалтай сайхан харагдаж байна. Тийм учраас ажил амьдралын ихээр 9408 зөвхөн ажиллаж амьдарч байдаг хэдий ч нэг одоо сэтгэлтэй, нэг сургуулийн нэг төгсөлт ирэх гэсэн халуун бүлэн сэтгэлтэй байгаа бид шин сэтгэлээр салгаж байна. Тэгээд энэ баярын хөдрийг та бүхний уулсан учрасны энэ сайхан баяр цэнгэлийн төлөө, цаашдын ажил амьдралын аз жаргалын төлөө хүний амьдрал тохиолдож болдог хамгийн сайн сайхан бүхэн та бүхэнд минь дайрч өгөх болтугай гэсэн сайхан ёроол өргөн төвшүүлж байна. Тэгээд та бүхэндээ хөөмөн сайн хундаг тогтоож үзүүлэхэд одоо энэ бол бид хоёр 14 хоногийн өмнө сургууль хийлээ. Амьдсан дээр. Тэгээд чи зовлонтой нэг өдөрт нэг 40 гарамд тогтоодөг юм байна. Амьдсан дээр. Тэгээд нэг өдөр амсаад нэг өдөр бүтэн гэвтээ дараагийнх нь өдөр сургууль гэдэг юм байна. Баг 14 хоног гэж 7 хоног сургууль игээ 7 хоног гэвтээ ингээд яг таард юм байна. Тэгээд одоо гараад хоёулаа сайн үзүүлчих юм байна. Хондог яаж тогтоодгийг бол одоо үндсэндээ Ам Баатар энэ бол Сокодо бороос одоо та бүхний жишээ авах ёстой даа гэж. За ингээд энэ сайхан хөдрийг өнөөдөр бүлдсэн гэрсэн эрхэм хүндтэй зочин та бүхэндээ цасан шилбэг шиг сайхан бүсгүйчүүдтэй түүнтэй тэнцвэц царайлаг нуруулаг ирчүүдтэй хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн өрөөж байна. Өмнө бовчуул царайлаг царайлаг гэхэд Никол Тамбаатар хоёрыг яаж хүүцлүү? Юм бид хоёр бид бүхөө залуучууд ганц нэг байна. Тэр за ингээд энэ хондрыг та бүгдийн ажил амьдралын сайн сайхны төлөө энэ ороо таптай таптай сайхан баярлаж бүтэн одоо дараагийн 10 жил одоо бүсэг таар сайхан уулзах болох бай гэж Никол бидний зүгээс энэ хондрыг өргөж байна. Баярын мэд хүргэе. Заавал чи талууд бүтээрэй.
Засгийн хөдөлмөрт бас чинь хэрэг оюутны нам. Нилээд томоохон даваа давж ирсэн. Тэр утгаараа хоцорч ба хасагч ба гэж айж 8 сарын 25-нд анхны сургуульд бүртгүүлж байсан. Тэгээ би багштайгаа хамт удаа тэр үед бүртгэхэд бүртгсэн хүүхдүүдийг тэр дээд цэргийн анги руу бүгдийг гүйлгэдэг байсан юм. Тохоод гүйлгэдэг байсан. Тэгэхэд би ганцаархны нэрээр бүртгүүлсэн учраас одоо цөөхөлтэйгээ яг адилхан. Ганцаархны нэрээр бүртгүүлсэн учраас багштайгаа хажууд нь батчлуун багштай цуу явж байсан.
Дээр нэг гэрүүлийн гишүүдийн нэмээ 500 олон, дээр нь одоо хэдэн хүүхдүүд вэ?
мянга боллоо. Дээр нь одоо эмээ өвөө гуцхацсан хүмүүс энэ дотор зөндөө байна. Мянга бүр хол татчих. Тийм болохоор танай одоо бүх гэр бүлийн гишүүдэд нь тийм ээ аж зээнарт нь башин болон одоо хувьсаа болон ангийнхаа нийт хамт орныхоо өмнөөс одоо эрүүлэн ад жагаал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөхийг хүсэж байна. Миний мэдлэгээ бас дамжуулаарай гэж хүсэв. За ингэдэг энэ гарч ирсний ташаалаа. Энэ үеийнх нь 89 тийм ээ. Уулзалтын анхны 20 жилийн зохион байгуулсан манай 10 оны одоо их бол маань байна. Одоо энэ жил 25 жилийн маань уулзалтын зохион байгуулж байна. Насан дэлгэр маань байна. Одоо энэний цаана тухайн анги ангийн хамт олон болон энэ тухайн үеийн уулзалтын зохион байгуулж байгаа зохион байгуулах комиссийн гишүүдтэй багш нарынхаа өмнөөс бас баярлаж талархсанаа илэрхийлэх хүсэж байна. Тиймээ энэ уулзалтын зохион байгуулагч байсан сонгол бид нар өнөөдөр тийм ээ уулзалтаа хэн маань яаж амжилт яваа хэн маань одоо ямархуу одоо үр бүтээлтэй ажиллаж байгаа тэр бүгд бид нар мэдэхгүй шүү дээ. Тийм болохоор өнөөдөр бүгд ээ чөлөөтэй сайхан хоорондоо хүүрнэлтэж хоорондоо одоо ярьж а 20-30 оны нэгэн үеийн одоо 89 буюу 30 жилийн уулзалтын ямар ангийн зохион байгуулалт өнөөдөр шийднээ гэдэгт найдаж байна. 30 жилийнхаа уулзалтыг бүгд ээ бүр олоодаа үнцээхийг хүрээж байна. За ингээд анхаарч байсан бол баярлалаа. Үнцээ юм багтчих юм яач вэ? За. За энэ хөдөлж хамбат туман төрөөс манай санд орны төсөлчдийн маань бас амын одоо цангаар болсны тайлх болон гомд мэдүүлээд ийсэн. Би ийм болохоор Ганбаатартай гавасны тулгч гэж болж шээ. Oui, pour pas être chaud. Je crois que je suis là, on me Ингээд энэ ташинд манай энэ уулзалт цэнгүүний ажиллагаа улам сайхан болгож хөгжөлтэй одоо хөтөж байгаа хөтлөгч Ганбаатарынхаа цаашдын уран бүтээлт нь энэ цог хуран цугларсан бүх одоо хүүхдүүд гэж одоо болохгүй маа. Одоо юу гэх юм бэ? Аа үе жимээ өгөө нарынхаа багшныхаа өмнөөс уран бүтээлийн өндөр амжилтыг хүсэн ирэхэд хоёулаа нэг тулгарч ий даа. Монтри маа микрофонтой юутай хөтөл аваа. За, энэ багш баярлалаа. Манай энэ багш 18-ний багш 1982 онд хуучнаар зөвлөл болсон Воронеж хотын улсын машин сургуулийн орос хэл тоцгойлын багш. 1993 онд Монгол улсын их сургуулийн дэргэдэг олон улсын харилцааны дээд сургуулийг англи хэлний багш мэрэгчлэр тус тус төөргсөн байна. За, боловсрол судлалын магистр, Монгол улсын зөвлөлийн багш, боловсролын байгууллагад 28 дахь жилдээ ажиллаж байгаа. Аймгийн анхны авраг зүй шугшин байна. Аймгийн 3 удаагийн хөтөлбөрийн авраг, багшийн алдар, тэргүүн нисгээд залуу алтан медаль, ардын боловсролын тэргүүний ажилтан, алтан гадас содонгоор тус тус шагнагдж байсан. Одоогоор Өвөрөө аймгийн мэргэжлийн сургууль үйлдвэрлэлийн төвд багшаар ажиллаж байгаа. 1989 оны 36 дугаар төгсөлтийн 11-р ангийн түүний төгсгсөн анхны 10 дугаар юм байна. Хүмүүс аяхан бүгдээрээ ингээд төсөлтөөрөө уулзаад бүх өгөр болоод ингээд төсөлтөө их сайхан болсон. Тэгээд манай төсөлтийнхэн бол яадаг юм хэрэг зэрэг бүгдээрээ ингээд уулзаад тэгээд уулзсанаа дараа хэдийн төсөлтөө байна тэр нь хүмүүстээ хувааж аваад дараагийн төсөлтөндөр яг тэр хүмүүсийг гаргаад авчирна шүү гэхэд тэгээд өшөө олон болж цуглуулдаг дараа дараачихаа төсөлт. Тэр одоо та нар бас 20 хүн цугсан нь 1-2 хүнтэй хэлэх нь 5 хүн цугсан нь 5 хүнтэй хэлэх нь ингээд дараагийн 30 жилийнхээ уулзалтанд байдгийн үе хэн жилийн уулзалтанд байдгийн бүгдээрээ маш олон болж ирэхийг хүсэн ерөөё.
хүн хүн ажлын амжилт, эрүүл мэндийн сайн сайхан бүхнийг дахиад хүмүүсийн өрөөе. За бас нэг хүндтэй ёсоны ажиллагаа байгаа юм аа. Тэгээд багш нартаа бас тухайлбал болоо хүндэтгэл өгвөл яа гэж тогтсон байгаа юм. Тэгээд энэ ёсоны ажиллагаа одоо эхлэх гэж байна. Тэгээд бас нэг юм дараахдаа манай зохион байгуулалтын хүмүүсийн одоо байлгаа гаргачихна. Толгоо эргүүлсэн айлгүй, томьёон дорогцсон фицк, давхар байшинтай геометр, давас грамлсан хий, хоолой сөөлгсөн дуу хөгжим, хөл засгаруулсан биеийн тамир, хөөж туулсан сургуулийн цэвэрлэгч, хайрлаж дурлсан
гинэн хосуу, аашил загинсан багш нар, сэтгэл сэргээсэн завсарлага, энэ ээж хэлсэн нэгдүгээр инг үйлж төгссөн 10 дугаар. Энэ бүгд нийлээд 10 жилийн дурсамж.